Халуун төгсөн галт гооны хамгийн захирагч хоёр ахлах тагаа очив. Энэ гоё юм таадаг чинь айгүй гоё. За тэгээ чигэд ингээд салт бай шиг аа. Салт бай шиг. Аа яг болчих юм болж. Аа адмны савсан. Хөөх. Хот хих хурлагаас хот хөндө явсан хоёр туслах тагаач. Тэдний дунд өрнөх ширүүн өрсөлдөн. Оо оо оо. Маш сонирхолтой 60 хурм. Баг төсврийн гүшүүдэд зориг болоод үүрэгтэй. Энэхүү зориг бол хамгийн шилдэг ресторан ламтлах дээд зэргийн хоолыг хийх явдал. Тэд зоригтой хүрэх болов. Зүгээр өгшө. Харуул. Юу гараа сайхан аа ингэж ирмигээ. Ээ энэ маань. Ирмигээрээ сайхан аа. Чатарчлаа. Oh my god. Ахтгочин завра. Сайн байцхан үзэгчтэй. Ахтгочин завраар шоу нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Үзэгч та бүхэнд шинэ оны мэндийг хүргэе. Тэгэхээр хооллох хурлаг гэдэг бол хоол хийхээсээ илүү ярвигтай хэцүү ажил болтой. Нэвтрүүлгийн дараа энэ дэлхийн хамгийн амттай сайхан хоолнуудыг зоглох маш таатай байдаг. Гэхдээ би үүнд санаа зовдог л дээ. Учир нь манай нэвтрүүлгийн галт тогоонд байгаа хоолнууд хамгийн органик, хамгийн эрүүл, хамгийн сайхан бүтээгдэхүүнээр хийдэг учраас тэр юм. Ингээд би нэвтрүүлэгтэйгээ хамтран ажиллах гэж байгаа ивент тэтгчтэй танилцуулъя. Таны эрүүл мэнд гоо сайхныг тэтгэгч Италийн шингэн алт Люлио Оливентос, Липтон Айс Ти жинхэн цай, ухаалаг эзэгтэн сонголт Сиеста, эрүүл аж аргалтай гэр бүлийн сонголт Либи брэнд Миксел компанитанд төлөөлж байна. Ингээд хамгийн эхний тогооч бол Намасте энтхэг рестораны зөвлөх тогооч Кумар. Сурендрагийн Кумар. Энтхэг үндэсний хоолын Намасте рестораныг үүсгэн байгуулагч. Хоол үйлдвэрлэлийн салбарт тасралтгүй 20 жил ажиллаж байгаа. Эрүүл хоол бол эрүүл мэндийн баталгаа гэж үздэг мастер тогоочийн өнөөдрийн туслах хэм байх болов. Тэгэхээр та Монголд 16 жил амьдарсан хүний хувьд шинэ жил гэр бүлийнхэнтэйгээ хэрхэн яаж тэмдэглэдэг тухайгаа товчхон ярьж өгөөч. За шинэ жилийн мэдээж одоо хамгийн одоо том баярууда нэг нь сайхан гэр бүлэрээ баяр ширэн дээр хамгийн одоо сайхан зовнуудыг тавиад тэгээд тэмдэглэдэг да. За өнөөдөр таны одоо өрсөлдөгч ямар хүн байх болов гэж бодож байна та? Мэдээж бас нэг мөндөг тагаж байгаа гэж бодож байна. Тэгэхээр Хөхвагийн ахлах тагаачийг би яг одоо тайлснаа үрий. Энэ хүн бол Швейцар улсын мэрэгжлийн тагаач Багш Буин. Доржийн Буин. Тэрээр өөрийнхөө гал тогооны жинхэнэ эзэн гэдгээ хэдийнэ батлан харуулж чадсан нэгэн. Хоолны салбарт 14 жил ажилласан арвин туршлага түүнд бий. Хөгшин Европын хоолны урлагт 5 жил суралцаж алтан медальтай төгсчээ. Хилэн чандад амьдралынхаа 12 жилийг дээд зэргийн ресторануудад ажиллаж өнгөрүүлсэн цор ганц Монгол тогооч. Эн Буйна бол өөрөө бас өндөр зэргийн тагаач. Та шинэ жилийн оройг юу яаж тэмдэглэдэг вэ? Гэрийнхэндээ бол тэмдэглэлтэй. Тэгээ гэрийнхэндээ хоолыг. Хоолыг хэмбэлдэх үү? Мэдээж би. За тэгэхээр нэвтрүүлгийн дүрэн бол 60 минут буюу 1 цагийн хугацаанд та бүхэн гал тогоонд гар бие оролцохгүйгээр микрофон болон чихвч дэлгэц хорыг ашиглаж тусдаг тогоочтой зааварчилгаа өгөн ресторанны чанарын хамгийн дээд зэргийн хоолыг бэлтэх ёстой. Хүчтэй өсөлтөд таарлаа даа гэсэн. Манай нэвтрүүлэгт ялагч ялагдагч гэж байдаг тийм үү? Ялагдсан хүн яах ёстой вэ? Шийдвэрлэх л. Тийм ээ, шийдвэрлэх. Өнөөдрийн шийтгэл юу байх вэ гэж бодож байна тая? Юу ч байсан бүгдөө. Нэг сайхан бэлүү авах болоо та гэж. Нэг сайхан бэлүү үг бай. Өнөөдрийн нэвтрүүлэгт ялагдсан хүн бүх аяг тавгнуудыг цэвэрлэнэ. За за. Бохирдсан аяг тавгнуудыг шүү дээ. Чадах уу? Мэдээж ялдаг л үү юм л дээ. За тэгвэл тохирч гарварч би таслая. Шагнал шийдэл айлгыг хөлийж авахд л бэл юм байсан. За ингээд тагач нар манд тус тусынхаа бүхэлд орохыг үрж байна. Ахлах тагачтууд туслахуудын танилцуулах гэж байна. Маш анхааралтай сонсороо. Улаанбагийн туслах тагач бол ядхна одоо тий хааган савал хийдэг дээрээс бас цаг хөдөлгөөн бай. Монголын хошин урлагийн нэрт төлөөлөл Монгол улсын гавьяач жүжигчин Аглу Интертайнментийн захирал Аглу.
Лошаны бат тулга. Дуусшгүй арвин далайн шиг баялаг түүхтэй Монголын тайздэлэгцэн урлагийн томоохон зүтгэлт. Түүний хувьд гал тогоонд баг харин уран бүтээлдээ түлхүүд цаг зав гаргадаг гэсэн. Гэхдээ хөөрхөн охидтой амттай хоол хийж өхийг тун их хүсдэг. Тэр дундаа мэрэгжлийн гал тогооны хоол хийх чадвартай суралцах нь түүний бас нэгэн хүсэл. Тэгвэл тэрээр өнөөдөр ямар хоол хийх болов? Энэ бол бас нэг Монголд бас дутагдаад байгаа тийм нэвтрүүлгийн нэг гэж би дотор боддог. Хөх багийн туслах тогооч. Энэ хүн бол жоох хөдөлгөөнтэй бас нэг хүнсний бүтээгдэхүүний талаар тодорхой хэмжээний мэдээлэлтэй тийм хүн л байв зүгээр. Жүжигчин, бүжигчин, цингүн. Яа. Чингисийн цингүн. Содон төрх, этгээд бүжгийн гимэр химнэл, эрч хүчтэй байдлаараа олон бүсгүүчүүдийн сэтгэлийг татсан шонтой бүжиглэгч залуу. Тэрээр ихэнх цагаа бэлтгэл сургуульд хийх, фото зураг авахд зарцуулдаг. Тиймдээч тэрээр гал тогооны ажилд тэр бүр цаг гаргадаггүй. Хэдий тийм боловч тэрээр YouTube хэмээхэд том багштай. Маш олон төрлөөр хоол хийх аргачлалыг эндээс л тэр харж суралцсаар ирсэн. Харин өнөөдөр өөрийн хоол хийх ур чадвараа бидэнд дэлгэн харуулах болно. Жохон сандрал байна. Танилццгаана. За сайн байна уу та? За. За сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна. Тэ бас нэг амттайхан хоол хийчихэл гэсэн бодолтой байна шүү дээ. За сайн байна уу? За сайн байна уу? За би харж байна. Загнадгүй хүн байгаасаа гэж бодож байна. За хоёлаа өнөөдөр гар нэлж ажилланаа. За окей. За хоёлаа сайхан амтраад одоо өнөөдрийн хоолнуудыг авсан даалгавруудыг сайхан биелүүлнэ. За. Нэг нь сайн байгаад нэмэргүй. Туслахуудыг би клошны хоёр хажуу талд ирж зогсохыг урьж байна. Сонирхолтой санагдчихэв. За энэ бол клош. Клошны ард өнөөдрийн бидний хийх хоолны гол материалууд байх. Ямар хоол байх вэ? Цацаг тэрүүл. Цацаг тэрүүлээ. Тий. За гахаа махаа бити байгаас л гэж бодлоо. Магадгүй шарсан тороо юм уу эсвэл яргай цагс. За. За ямар ч үсэн явах тий. За би нэхв. Камаха байдаг бол яадаг бол тул гэж бодчихэл. Харахав. За арай. Арай. Юу байх вэ? Далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүн битэй байгаасаа гэж үзэж байна. За 1 2-ын 3. Ха. Вау. Өнөөдөр бид хоньны бүхэл шарсан гуй. Гуй бол бүтнээр нь шарж байгааг. Ногооны смуути. Нөгөөх нь чимсний шир. Баярын ширээний амтд бялуу мэдээж. Надаа кейк л илүү ажиллахад санагдсан л да. Шинэ жилийн өрөө шүү дээ, тийм биз дээ. Монголчуудын махны хэрэглээ нэн өндөрөө. Гэхдээ махны хэрэглээ ихтэй улс тун олон шүү. Жишээлбэл Турк улс бүхэл мах хоньны гуяар төрөл бүрийн амттан хийж баярын ширээний зоог болгон барих нь хэлбэг. Орчин үед шинэ жилийн баярыг өргөн дэлгэр тэмдэглэдэг болсон манайр төмний хувьд баярын ширээн дээр хоньны гуйг олон янзын хачиртайгаар бэлдэж зоглох болсон. Ресторанны чанартай байх ёстой гэдгийг анхаараарай. Анхаар. Цаг явла. Ардлчин байна штэ. Аа. Агшаага яв. Тавгны доотлт нөө боулнууд байгаа. Нилээдэг авчих. Айгуу тийм тайван дөлгөөх нь л хүн байвал болчих байхаа л гэж бодож байна да. Жимс мэт юу байна? Жимс бай. Аа за жимс аваарай. Ногоонооднаас бүгднгээс ав. Баг агаар уу. За. Боулаас нэг хаага авчих. Манго айгуу том байна. Ха. Зя. Нарос марин аваа. Хоёр гуй гуй аваа. Оо наач болно. За рос мари орчлоо. Сэнгэн байна. Сонгон болно болно. Юу вэ нөө? Наан чин өндөг байна, мөөг байна. Авна. Брокколи, морокколи. Бүхэл юмнаас нэг нэг аваад. Аха. За. За, энийг тавьчаа. Дахиад аваагүй ногоноос. Спрагус, томато, пепперони. За. Өөр юу байна? Пепперони. Жинжер байна, өгөрцөй байна. Өгөрцөй байна. Аа, махаа авчихсан үстэ. Тийм, махаа нэг аваад тавьчихна. Өндөг авсан уу та? Өндөг авсан. Аа, за. Гурилнаас хэрэгээ авах уу? Бүдэг. Кама жоохон ойртуул да. Оч. За болно болно. Ял нь шүү дээ угаасаа тэгэл. Ялгаал ирлээ. Шарх шугагаа халаачлаа яойлаа. Доор аа юу? Дээр байгаа. А тэр үү? А тий. За эхлээд эн чи яа загсан бэ? Хамгийн түрүүнд та энийг 200 дээр тавьчих. За эргүүлээд аа. За 200 дээр тавилаа. Тэгээд энэ асах. За одоо энэ 20-р товчон дээр за 100 минут дээр тавьчих. 100. Цаг багхгүй надад чи аа. За 100 дээр. Дээрээс доороос алиалн дээр нөгөө тийшээгээ нөгөө тийшээгээ аа тий. За. Окей. Би тэгэл шарах шүүхэд ерөөс нь их ажиллаж байгаагүй. 200. Yes. Окей. За, наад хашуу 120 минут дээр авчих. Голынхыг нь тултална. Нүүс. Аа.
дээр тоорсон. Yes, okay. За, за одоо ингээ овон болчихлоо. Тортой хөдлөж чадаал зөв хийж чадах юм бол гайгүй хийчихлээх гэж бодож байна да. Ингчүүл энэ гүөхгүй амарч. Оо, та чинь бүр надаас илүү анхаарал маш сайн байна. Сайн байна, сайн байна. Урлагийн хүмүүсийн үнэхээр мэдрэмжтэй уулзвал байд юм байна. Би хамгийн гол нь хутаг гамбай айгүй цэвэрхэн байх ёстой гэж боддог. Өөрөө хонгортой хоол ихтэй. Энтэн цуг яах вэ гээ? Аа, тэгээ тэгээ хойлоогоо сүх хийчи. Хажууд нь тавьж агаад. За, окей. За, маха улаан гамбай дээр тавьчих. За, ер нь юу яатсан юм бэ? Салхацсан юм байна ясин. Аа, за. Наад юугаа шантын хасчих. Энийг нөх чи наадхын зүгээр юугаа аа тэгээ авчих. Хэрэггүй. Вола. Розмаригийн ногоо байна те. Ургамал. За тийм яаж шууд адилхна тий. Энэ мөн үү? Тий, энийг тастаад энэ навчнуудыг. За. Сайхан энийг бас жижиг юм зү тий. Тий, жижиг юм. Энэ хавсруулна. Махнуудын дунд. Аха, махнуудын дунд. Аха. За, ичлэхин яг сармэсэг чигсэн. Сармэсэг сайхан гараараа дарж задлаад. Аха. Аха, за сайн байна. Болчин. Аха. За, одоо сайхан махны амтлагаа юу сайхан болчуд. Энэ зүг үү? Зүг зүг зүг. Сайхан тараагаад. Аха. Юу нь тустай бэлдсэн ч болсон, хойлоо ингэж яасан ч болно. За одоо хойлоо алюминий тоосноо сайхан түрхээ. Юун дээр маханда юу? Маханда. Тараагаад аха, гараараа сайхан түрхээ шүү. Аха. Одоо сарымсаа. За, арилгачих. За. Хэдэг хийх вэ? Зөв цоосон газруудаа нэг ширхэг хийчих. Тэгээ сарымс арилгах аягүй цаг ордог байхгүй. Тэгээ нэг хүчтэй сэксрэл гаргахад нөгөө суларчдаг. Сайхан хийн. Аа өөртөө ихтэй байгаа би. За, сарымсаа хаана ингэж ярьж сурсан бэ? YouTube. За, окей. За, сайн байна. Сайхан хавчих. Аха. Тэм амтлагч бол цөөхөн арц. За, болно, болно. За, одоо амтлагчнуудаа гоё халбагаараа мэдрээд хийж, баруун урд тал ч халбаг байна. За, амтлагч. За, эхлээд паприка, нунтаг паприка. Тэгээ, бүгдгөөс нь сайн хойлоо. Эхний хэлцэнд нэг teaspoon хийгээл хийгээд үзье. Nice spoon мөр шүү дээ. Энэ том юм биш үү? За, зүгээр зүгээр. Хийчих. Teaspoon байх юм шиг. За, окей. Нөгөө шилтэй болохоор доторхыг нь харваас нэг байдаг шүү дээ. Curry. Мөн үү? Бич. Куркума байна уу? Curry биш. За. Начин. Начин curry. Айн curry. За, окей. Начин сүч. Тэр сөүлд юу амсч ба бие? Нундаг хар бэрс байгаа ахтай аявал. За, энэ байна. За, сайн байна. Улаан бэрс ах уу? Тий, улаан бэрс. За, яг та өөрөө эргэлж дуртай бол авч болно. За. За, тавуснаас авъя. Тавус. Энэ сахар байна. Аха. Тавус байна. Тавус бэрс, улаан бэрс гэнэ таньчлах юм л та. Аа, наадхаар байгаа юм. Массажлаад үгэй. За, окей. Асгаад массажлаад үгэй. Оот гоё байна. Болчих. За, гараараа. За, тараа нь гараараа. Яг тэгвэл бонд чи юу ачна? Нэг газар засах гэж байна аа. За, сайн байна. Цаг 10 минут өнгөрсөн. Одоо 5 минутын дараах хугацаа дууссан. 3 уургаараа чимэх. За, тэгээ жигэд ингээд салт бай шиг аа. Салт бай шиг. Аа, яг болчих болчих. Аа, за. Өшөө, өшөө. Нөгөө сахалтай нөхрөөд гэсэн нөгөө ингээд давс мохс цацдаг. Өшөө, ихийг. Аа, ихийг. Айгүй ихийг. Гой массажлаад. Альтруун шиг. Хайрсан жоохон давслаг байх юм уу тий? Тий. Наад чинь доторгоо шингэнэ гэсэн үг аахгүй. Тэгэхээр хоёроо дахиад энгийн хоол амталгаа хэд дахиих давсаар амталчихэж тэр чинь дотгошоо нэвчэж орд юм байна. За, цаг ямар байгааг мэдэж гинөө. Цаг одоо нэг 10 минут өнгөрсөн байна. За, сайн байна. За, бид нэр маш сайн явж байна. Маш одоо хурдтай байна. Яг зөв менежментээр явж байна. За. За, тэгээ бага ногоо сайхан шарж болох. Шарж болох нохоноодыг бүгд нь хийчих. Давган дээр тавьчих. Өөхтөө талаар нь. Тий, өөхтөө талаар нь. За. Вау. Окей, кул. За, одоо шууд аа тэгээ тавьчих. Олон жил YouTube-ээр хоол хийж байгаа хүнийг үзсэн болохоор ихтэй байгаа. Битүү бүрхүү дээр нь бүрчих юм уу? Яг дээр битүү бүрчих юм ер нь. Тогооч ус их яг тэр доор нь ногоогийн цуг бэлдчихэж байна л да. Окей. Илүү гарчныг окей. За, юм байгаар. Аа, сайн байна. За, хий ойла. За, болсон, болсон. Хий. Окей. За, сайн байна. Окей. Толгой хэсгээс нь нэг 5-50 см зайтай ирчих. 5-5 аа. Тий. За, болно. Дахиад нэг. За, ингээ болцоо. Ардлынх нь наа чин хайчих, наа чи ирэхгүй. За. За, ингээ ерөнхийдөө болцлоо. Ногоо болцлоо. Окей. За.
мөөгөд нэг мөсөнд дуусахч байлаа. Мах чи яаж вэ? Мөөг ер нь бол нэг олныг аваагүй дээ. Эдрийг яах вэ? Бүгдийг ирчих. Бүгдийг гоё ирчих. Хойлоо гоё. Гоё нэ. Харин би ногоогоо жоохон буруу ирчихсэн. Та шургуулланд үзтээ. Аха. За байж. Энд юу хийгээд үзэл л дээ. Аргаваар эдөө. Аргаваар хадгийг. За одоо энэ дэр чинь яагаад чинь оо. 150 грамм юу миллиграмм. Маш жоохон гар урах юм байна те гурил. Тий. 150 ер нь хойлоо нэг 4 хүнэл тоор тэнж юм гэж бодож байна. За баруу болчлоо. За сахар бас 150 грамм. За энэ савнда хийчихвэл болох уу? За тус тустай одоо авчихъя хойлоо. Аха. Сахарыг яах вэ? Тий, тустай авна шүү. Ер нь бүх юм тустай авна. Аха. За. Тус тустай савнда хийнэ. За. За хойлоо одоо хурдлахгүй бол бас цаг маань яваад байдаг. Хоол маань жоохон. За. Хэд тансаг цаг авдаг хоолнодыг одоо продюсер маань өгсөн байдаг. Энд чинь давс байна. За сахар хэдэн грамм гинэ? 150 грамм. 150 грамм. Тий, 150 грамм. Хойлоо одоо нэг одоо энийг ашиглаж байгаа юм чинь. Ер нь гурлаа ижил хэмжээгээр байх хэрэгтэй. Аха. 20 минут өнгөрлөө. 20 минут өнгөрсөн байна. За өөхийн дэш харуул. Дэш харуул. Yes, yes. Гурс. За. Өөхөн дээд л та. Мөн мөн. Зөв зөв. Тий. За тэгүн гутлаа тосын яах юм? Тосын дээрээс насгана. Оо. Би дээрээс бас хардаг хажуунаас хажаа. Вау, кул. Come on. Окей. Масл. Ямар масл вэ? Масл байна. Байна уу? А за. Энэ хэдэн грамм гэж вэ? Аха, сайн байна. Тослогтой 200 грамм гэж. Оо, сайхан байна. Энэ жоохон 50 орчим грамм авч үлдэнэ гэсэн. За. За, хоёлоо өнөөдөр шүү дээ, тэ. Меринг торт ийнэ. Өндөгний цагаантай торт. За. Гэхдээ хоёлоо спонжин хийн, крем хийн, шоколадтай кремтэй зөө. За, амархан мөртлөө гайгүй нь яахгүй цаг тактик бодё, тэ. Харин Улаанбаагийн гол хоол болох хоньны маха, сармис, перц, давс зэрэгээр амталсан. Ингээд олон төрлийн ногоо бэлтгэн махны шүүсээр амт оруулах тактиктэй ажилласан. Тэд хүссэндээ хүрэх болов. Хөхбагийн хамгийн эхэнд шарах шүүгээ асааж бэлтгэлэн базаасан. Үүний дараа хоньны маханд сармис хийж, перц, карри, оливын тосонд дүрж маха шараад харьс тогтон үргэлжлүүлэн шарах шүүгээнд шарсан. Чухам ямар амттай болох юм болов? За одоо гурван ширхэг өндөг. Өндгөө юунд хийх вэ? Өндгөө цагаан шарыг хоёрыг та ялгаж авъя шүү. Цагаан аа та сайн байна. Дараагаар бид нэр гурван өндөг хийдэг нь ямар учиртай юм бэ? Зүгээр нормоор л яваад байна. Нормоор яваад байна. За. Энд шидтэй гэсэн. Би торт кейк хийж байгаагүй. Харин одоо ёстой харин сурмаар юм байна. Болчмоор юм байна. Хэдэн грамм орчим? 270. Асаагасах. За болно. Болно доо. За. За окей. Одоо наанаа шүү дээ, тэ. Аа. 6 өндөг хийж. 6 өндөг. Вола. 1. Ер нь тэр бараагийн хүний хийж чаддаг ажил биш шүү. Бас энэ цагаан шар хоёр ялган. За бол мундаг бас чадчихна. За. За наадхаа хоёул сайн миксертэн. За. Өндгөө сахартай миксерч. За. За энэ ингэж дарах юм шиг байна, тэ. Аа. За гайгүй шүү. Гар блендер нэ ажиллуулж байгаагүй. Одоо хийхгүй шүү. Хөөс миксер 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 аа. Миксер ханаа. Нүгөө айлд байна уу? Тал энд харахгүй бол доор шүгэ мүгэнд үстэй. Сургуулганд үстэй аа. Гаргаад сургуулганд байдгүй. Одоо надад хоёд хөөс үстэй төхөн. Хөөс үстэй. Тэгээд нөө өндөг гэн сагар ой гой уусчих хэвээр байгаа. Ерөнхийдөө бол уусна. Уусна уу? За окей. Тэгвэл одоо гөрл аваад тэл юм биш. Нөгөө айлд байна уу? Төр зүр тэдний сайн ашигласан байна. Тэрнийг авч. Ахта микс рүү өгч. Ахта. Энийг атгах. Аглуу ахаа аваа явж байгаа юм ч одоо тэг. Юу гэх юм бэ? Кекний юм зүгээр нөгөө бөөрийнхөө юмнууд өгдөг штэ. Тэд байна уу? Цагаан топ кекний юу? Оо, наа чи болохгүй дээ. За чи яа юм? За хоёул ингэ. Ерөөсөө ингэ. Бол болно болно. Хойд шүү жимстэй жижигхэн кейк хийчихсэн шиг тийм шүү дээ. Нэг хүн порц. Тий. Гурил мөрлө хийж байгаа хөөс нүцэл ялдаг. Үгүй тэгхүү. Ата шууд товч дараад ажилт. Тог орсон биз дээ. Өө энийг салгаа. Аа за за. Манай бүх жимснүүд орох уу тийм. Бүгд нь хийчих. Бүгднгөөс нь гоё жижигхэн жижигхэн. Хойд жижигхэн кейк хийчих. Угаасаа. Тийм ээ. За сайн байна. Оо сайхан. Аа. Окей. Амбаа та сандарч ингэж хоол хийж байгаагүй юм биш тэгэхгүй удаан тайван яаж энэ догоочоо энэ анги аа болсон одоо хойлоо энийг хөдлөхгүй шиг төрж өөр орох чи за одоо сайхан масл сахар хоёроо жоохон
холно. Хайлуулахгүй, хайлуулахгүй. Хайлуулахгүй. Гараараа сайхан холно. 30 минут өнгөрсөн. 30 минут өнгөрсөн. Банана жижиглээд хэрчих бол. Ой. Дуугаа болчихлоо. За болно. Окей. За. За одоо миксер авд. Айлс. Опа. За одоо сайт руу утгач. За ойлголоо. Ой, зүгээр. Галтгооны амьдралыг бол хүмүүс мэдхгүй. Гасу лайфыг хүмүүс мэдхгүй шүү дээ. Тийм учраас тэрийг бас тодорхой хэмжээгээр ойлгосоо гэж хараасаа л гэж бодоод байна л да. Нөгөө уу юу шүү дээ. Цагаан. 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 Юу юу. Өндөгнөө цагаан нэг. За. Маш одоо юугаар хойлно? Багвагаар уу? Зөөлнөр тий. Маш зөөлнөр. Гар миксер байна л да. Тий, гар миксер байна уу? Тэгвэл та тэрийг өрөө. Маш багвагаар. За, багвагаар хөтгөх шүү. Энэ цагаан буухгүйгээр цагаан яг нэг удаа хийчих бүгдэн. Зөөл нэг удаа хийчих бүгдэн. Аа за, одоо маш зөөлхөн их хурдан хөтгөхгүй шүү. Багвагаар. Аа за. Багвагаар маш баг. За, зөөлн зөөлн. Тэндээс бол их юм сурлаа. 2-1 байхад болно доо. 2-1 байхад болно. За. Тим хөт юм уу те? Тий, наа чи нэлээ хөт. Аа, нэг тишээ л хөтгөх шүү. Хоёр тишээгээ нэг тишээ зүү аа, нар зүү. Оо, нэг хөт хурдан байна шүү. Баг багаарай. Аа за. Аа. Нарийн баунд бас нэлээ маруу хүм. Тэг, тэглэр тэр нэг яаж хиндэл гэж бодож байна дотроо. Тогооч явах юм бол гоё л юм байна да. Болгол юм байна. Мэдрэмж байна шүү. Би өмнө кейк мэйк хийж үзээгүй. Ер нь бол гоё олноо гоё. Сандарсан ч байсан, сандраагүй л гэж үзэхгүй бол нэг сандарчих юм бол тэгэл бүх ажлыг аалын шүү дээ энэ галтгооны. Тэгэж л бодсон да. Лимон чи өөрөө эслэгтэй батлаар шингээх одоо чадвартай гэсэн. Эцний дараа. Аа тий, эцний дараа. Аа за. За сайн байна. Яа л энэ багцдаггүй юм байна. Багцдаггүй нөө. Аа. За хүнцэнгөр. За окей. 200 градус ч тий. Болон болон зүгүр зүгүр. За. Цаг 20 минут үлдсэн. 20 минутын дараа хугацаа дуусах гэж байна. Pop cake. Цаасан нь одоо cake pop л юу вэ? Pop cake л одоо айк та тортол гэх юм уу? Одоо айкны хэлбэртэй л гэсэн. За энэ хэврэл цаас байна уу таартай нэг шүүгэн мүгэн нэгэд байдгүй дээ. Жог халдаатай юм гарлаа. Нөгөө K-pop cake-ийг яг зориултын цаасыг бэлдсэнгүү. За мастер яач чи тээ? За мастер тосолч ойлаа. Ер нь хэд болох нь уу? Мэдхгүй байна. Ямар 4-5-ыг тосолч. За. Биний авсан сонгоны хайчч ба. Хоёр эргэлцсэн штэ. А тийм. Хэрэглээгүй лүү? Хэрэглээгүй. А тэнд байна, тэнд байна. Зүгээр зүгээр энд байна. За окей. За наадхаа ярилцгаа. Нэгийг авах, хоёрыг авах. Нэг болно болно. За тал шахуу хийгээд тал орчим хийгээд. Аа. Хойло нөгөө айлын хоолыг харъя да. Ямар шиг болж байна. За явъячаад үзье. Эй хөрхи, аглаа ах минь. Сэтгэл зүйн дайралт хийж байна. Одоо л хийж байна. Махыг нь хардаа. Манах болцсон уу? Тогоочоо. Ер нь болцсон. Махыг нь хардаа. Мах нь уу? Эн чинь уралдаан байсан юм уу? Аа, тэнд юунд боогоо та хийчих. Жогон зөөлхөн болох гэж байгаа шүү. Аа, зөө зөө. Окей. Аглаа хайгуу энэ тарагчаасаа. Ингээ хөлөрцөн. Ингээ сандарцсан байсан. Тэгэл өшөө сандрахыг хүссэн те. Ой, мидөө. Мидөө энэ уралдаан байсан юм уу? Ана уралдаан гэж хэлэхгүй яваа надаа. Би чи. За энийг хийчих. За хийж байна аа. За. За доор хийчих дөө. Хамаа нь бол зүгээр уучлаарай зүгээр. Янзын болж байна уу? Янзтай. Амаз нь ямар авирч энтэй юм бэ те. Хүнд өнөө. Аха. Окей. Аа. Хүнд. За одоо гоё сэгсвэ. Аль дүр гоё сэгсвэ ш. Вау. Овоокен дээр гоё уу өстэй. Одоо дансаа. Хөөл. Хоёр сэксрэл тавихад бүх одоо бүтээгт нөгөө талаараа харчдаг. Өлци брэндийн юм сайн сүү бай. Сайн ба тийм байна. За окей. За смутигээ. За одоо нөгөө миксер авъя та. Миксер авна. Аха. Окей. За сайн байна. Улаан дарс. За. Амсад үзтээ. А. Энэ биш байна. Улаан цагаан дарс байхгүй нөө. Наа ч л мөн шиг байна да. Амсад үзтээ. Биш алимны савсан. Хөө. Өөхөр. Алимны цаамсч жоо сонирм ус. Хэдэн грам ийг хөө? За талыг хийч болно болно. Болно болно. Аа. За. Одоо хойло тарагнас. 55%. Аха. Суу тараг хойло 55%. Ой. Ой.
За одоо гоё өөрсдөө заяа. Яа, өнөрч гин үү? Манай өнөрч гин. Гоё өнөрч гин. Амар байна. Туслах тоогоч маань бол мондөг байлаа. За 100 грам баг орчлоо. За, окей. Ногоогоо хийхөө. За, ногоо хийхгүй бид нэр чинь бас өөр маягаар хийж байгаа. За, болно. Нөгөөдгөө задлчих. Цэгсээ догш. Нүд. Нааша гардгүй зөлөг байна. Жохон догш. Араас нь зүлх. За, болсон. За, эргүүлж, эргүүлж. Энийг бол өстө гэртээ хөөгтүүдэд хий гэдэг ч мөр юм байна. Та хийж хийж. Хийгээ тэгээ тусдаа ширэн дээр тавьчих. Аль ширэн дээр? Оо яг ари ширэн дээр. Яг шүүгч ирэхлээр хойло. Гаргаж ирнэ. За, окей. Оо тэгэл хийж. За, тэгээ. 10 минут үлдлээ. 10 минутын дараа хугацаа дуусна. Та кеклүүнийг очоод үзтээ яаж ийн? Кеклүү болоод үз. Болчих. Болсон уу? Болцоо. За. Сайн байна. Ашгүй харин ад тараа тэр хөлдөнд бол сайхан л болсон л та. За, гаргаад тавьч. За, кейк боллоо. За, тавьч. Кейк болчлоо. Окей, тавь, тавь, тавь. Сайн байна. Вог чинь алтан шаргал болсноо бодоогүй юу? Болсон. За, удаан дарсэйч. Ажаа гоо. Өөр шиг. Ногоогоо чааш нэг дүлгчгээр альчур байгаа эсвэл дүлгч. Одоо жишээ нь одоо ресторан би ажилладаг байгаад нэг хоол, нэг захиалгыг одоо ингэж удаан хийдэг болвол одоо баг өдөрт нэг 5 захиалга аваад ядраад унах юм байна гэж бодогдчих. Ногоо аль альнаас хийчих юм уу? Хойлон. Энд чинь эсмүүдийн юм чинь ер нь төрөл төрлийн юугаар байхад бүгд нь хийхгүй шүү. Окей. Хагс хагс. За. Одоо хойлоо цаг баг үлдсэн байна. За. Энэс баг хийшүү, лимонтайгаас баг хийшүү. Окей. За, эргүүлч. Сайн байна. Лимонаа шахахгүй. Хэрэггүй, хэрэггүй. Лимонтай сая юу хийчлээ хойлоо. За, бүгд эргүүлч. Аха. Сайн байна. Гой мөстөй ногооныг эсмүүти хийлээ те. Окей. Тэтэр нэхо. За, хий. Харж байна. Талын юм уу? Сүй буруу гац. Буруу хийж гэнэ үү? За. Нэвтрүүлгийн баг зохион байгуулалтаар намайг сандаргаа. Энийгээр яах чагаа? А? Энэ юу дэргэлээ? Махан амтлахгүй. Махны хажууд тавих. Махны амтлах чигээд байгаа юм байна шүү. Нэг нэмэг цусэд амсад үтснэ ёрн. Аригаар байна уу? Аригаар ба. За, нэг нэгэн цусэд сайхан дунд нь хуваагаад тэг чимгэлчээ. Гэртээ хоол ихэд бол бас нэг юм сураад авчиж байгаа байхгүй. Хоол найжгаар охтууд та ингэж Тэгэд ланч нь үлдээс үү байгаа. Окей. Хөргөчөн ч нөгөө хүмүүс барьцалтаа төхөлдсөн. Тэгээ сандарсандаа бүр ингээ хатгалаа шв. За, хий. Би харж байна. За, болно. Зарим үг байхгүй юм чи ойлоо шүү. Сүүгээл ингээл чи. За, одоо жимсээ гой мэдрэмжтэй хийгээл. Тэгэл жоохон жүүсээ нэмээл. Тэгэл шүү мэгсэр чи. За, болно доо. Юу ч сарыг. За, за, болно. Одоо нэг үзье. Оно минут руу наавч та. Минут руу. Оо, оо. Смути бол яг илүү тоо юм байхгүй стандарт гоо жимс амтагдсан нэг юм хэсэглэн одоо ситрус амттай. Оо, вау. За, болж. Тэгээд хоёр төрлийн смути хий чадлаа. За. За, ногоо гоё гоё ингээд нэг хүн харагдахад гоё харагдахаар нэг тавгалчих. Тэгтээ тос багтай. Тос багтайгаар. Од голоос нь дээш нь ч юм уу эсвэл нэг гоё загсан хэлбэртэй ч юм уу нэг темирхүү те. Тавгалтыг жоох яарсан. За, жохон. Жохон суу хийх юм байна. За. Баг зэрэг суу хийч. Яг энийг одоо хойлоо. Оо, крем дээгүүр төрсөн байдсан шүү дээ. Тий. Тэрэнд хийч. Ийг хийхгүй шүү. Яг утгаар болно болно. Эхлээд энийг ороо эргүүлээд үзье. Эргүүлчихөө. Эргүүлээд үзье. Улан багийнхан дараагийн ажил болох бялуга хийхээр ажиллаж байна. Гэвч тэдний хэн хэнэн үнийг хийж байгаагүй. Яарч чадж байхад бялуг хийх ажилгаатай гинян тэд хольж, хутгаж, хөлсөө гартал ажилласны эцэст лимонто бялуга жигэнсэн. Харин хөх багийнхан жимстэй бялуг хийхээр тохиролцсон. Зүрмэг амжилттай бэлтгэн савлаад жимсээр чимэглэн цагаан шоколад үрж жигэнсэн. Хөх багийн ахлах туслахта түн сэтгэл хангалуун байлаа. Тэд өнгөрсөн хугацаанд махны хачир болох ногоогоо хуурч бэлдсэн. Мөн жимсний смутич хийж амжсан шүү. За, маха тавина. За, төнгөдөө нөгөө шүүсөө штэ. Аха. Машрум руу гээч. Энийг доош нь харуулах уу? Нөөц нь харуулсан ч аль хоёр үзмчтэй талбарт харуулчих. А махны болголт маань л жоохон тийм байла. Жоохон өшөө жоохон хугацаа байсан бол бас мах гоё удаан амраад бас гоё болох боломж байла. Наачсан ч гоё юм уу? Гоё юм байна. За, за. Би бол одоо хэрчил хиймээр санагдал байна л та яг одоо болохоор. Окей. Вай. Тийм байна. Гоё юм бол болж шүү. Эхнэртэй ямар ч байсан нэг удаа ч гэсэн эхнэрийнхээ тухай хөхтэй ажиллахгүй байх хэмжээнд
За сайн байна. Одоо нэг сайхан гамбанз том мод байна уу? За модон гамбанз дээр гар гэж шүү. Тэ нэг шарж үсгийсэн гэсэн тэрийг бас гүйцэлдүүллээ. За. Вара. За бас хамтагч маань ч гэсэн мундаг байлаа. За юу л болоод энэ да? Хоёул болчих шиг байна да. Өөр зүгээр. Но шерфуд гэр бүлийн оройн зог гэдэг утгаар нь тэгж сэтгэж хэлсэн тий. Рууца сайхан өвхтэй шаргал гой шаргал өнгө орсон харагч байна. За одоо ногоо нодыг сайхан байршуул яаж уудна? Харааны шүс. Сарам харагдчихлаа. Доор нь жоохон ш. Тэгээ. Тэгээ дээр нь тавьчих тий. Вала. Ямар вэ? Смути стил вэ? Бод нэг вэ? За. Яг л хийсний дагуу л хийс. За болсон болсон. Орхи орхоо та. Одоо хажууд тавьчих. За. Одоо болно. Тавглан дээр бол манайх бол оноо авах байхал гэж үзсэн шүү дээ. Наа чи иддэг зэсэг багхгүй. А тийм үү. Тий. Гоо энэ тэнд нь тавиад ингээд нэг юм. Нугла аата нугла аа тий яг үн. Ингээд тавьв шүү 2 3-ыг. Яг сайхан урлагийн бүтээл болгож харж байлаа. За ерөнхийдөө ийм том одоо структуртай махыг ингэж болгоно гэдэг бол тэрийг л одоо ойлгож авлаа. 1 минутын дараа нэвтрүүлэг дуусна. Тавхан дээр гаргий. Хажууд нараа сайхан тороод авна шүү. Юугаараа удгаар. Тордны уур таван бах бах байна уу? Байна байна байна. Энэ биш уур таван энэ юу гоо аягны хэлбэр бахгүй хажууд нь. Зүгээр өгч. Оо боломж тав шүү. Гарахтаа жоохон багшаа. Эй наадха болчих болчих гэдэс тэгэл. Амжно ой. Ой. Гол гол. За технологи ажиллагаанд зөвшөөл гэж бодож ийла. Йос. Энийг сайхан тойрвол ихлэ сайхан тойрвол юу гараа сайхан аа ингээд ирмигээ ээ энэ маань ирмигээрээ сайхан аа татарчлаа утгаараа ингээд сайхан ирдлээ зөөлөх нь яг авч болох байсан бах одоо сүүлч үлдснэг маш мэдрэмжтэй гав шүү оо май гад кейкэн дээр жоох алдлаа вала супер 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 дорга хау хэрхэн наалдаа тавьсныг бас мэдхгүй юм Өөрөө халбагаа халбагаараа зүрхэн шүү халбагаа дандра нөгөө гойчих юм болоо гэсэн гойждг нөгөө тгөө нэг өтгөх юм болчоод хоёр жоохон сандраасан болоо уучлаарай креатив байхыг хичээлээ гэхдээ цагтаа ерөөсөө амжих тийм юу бол гарч ирсэнгүй л дээ сая халбагаараа сайхан түрхээд цаг дуустаа тэр кейк түрхэлтэн дээр алдсан багууд холдороо хурц амьдсан бол тэр заавал төлөнгөө дарж чадах байсан баг. Тэгээд тэр нь амьдсан гоо. За озобогийн оролцогчийг нааша урьж байна. Манай хоёр оролцогч өөрсдийн гисэн нэрийн бүхэл шарсан хоньны гоё, ноёны смуути мөн шинэ жилийн үд ширэн дээр тавих юу хийлээ? Кейк. Хааш та шарсан гоё. Тэр юу юм бэ? Хоньны толгой юм уу? Задгэр би таарч нэг зүйл ямар сонин хэсцээ. Та хоёр өөрсдийнхөө ахлах тогоочдыг ямар царай зүстэй, ямар зан ааштай, өндөр нам, тарган бүлэг ямар хүн байна гэж бодож байна. Гадаад боловсрал эзэмссэн. Ерөнхийдөө бол айгуу тийм залуухан. За 35 тал гэж хэлж байна. Таних. За миний насны үеийн хүн байх болоо. Тэ 43 хавцаа. Таних загнав уу сая? А ер нь бол их айхт боловсралтай хүн байна. За ахлах тогоочдыг тайзна өрий. Ханас гарч ирэх. Хагтагтай очод. За сайн байна уу? За. За надад маш сайн ажилласан. Юу гэж бодов? Манай тасгтагач ямар хөө? Зөв шүү, мундаг байна. Аха. Мундаг байна, мэдрэмжтэй байна. Бүгдийн л амжилт амжилттай боллоо. Тумар таны хувьд маш мундаг байлаа. Тэгээ маш санаачлагтай. За тэгэхээр хэсэг хормын дараа мэрэгжлийн шүүгч энэ тайлснаа хэн ялагч вэ гэдгийг чадварлах болно. Хин хамгийн их сэтгэл гаргаж хамгийн амттай хоол хийсэн бэ гэдгийг гомдохгүй үздцгээе. Ахлахтгоочийн заавраар нэвтрүүлгийн хамгийн хариуцлагатай сүлийн мөч инхүү ирээд байна. Тэгэхээр манай нэвтрүүлэгтэй хамтран Чидүүн Жимс, Усан Үзмэр Баялаг ургацсаар ирвэн Италийн үзэсгэлэнт Терлизийн нутгийн Олимпиас Люлио, Липтон Айс Ти, Жинхэн Цай, Дээд зэргээр цэвэршүүлсэн гэн өөрчлөлтгүй наран цэцгийн тос Сеста. Хоёр дахин өтгөн хэрэглээнт хэмнэлттэй аяг тав гуугаагч Либи брэндүүд ажиллаж байна. За тэгэхээр өнөөдөр
та бүгдийн нэг цагийн хугацаанд хийсэн манай шинэ жилийн өнөөдрийн зог маш амттай сайхан харагдчихэ. Болдгсон бол би одоо ингээл эхнээс нь идчмээр л байна л да. Даанч би болохгүй. Учир нь өнөөдрийн шүүлтийг жинхэнэ мэрэгжлийн тугач энэ дэрч шүүж шалгаруулах юм аа. За ингээд тайцнаа би шүүгч авирж байна. Энэ хүн бол Mongolian Gourmet and Catering компани захирал Ган Тулаг. Шатар Пунцгийн Ган Тулаг. Mongolian Gourmet and Catering компанид 9 жил тасралтгүй ажиллаж байгаа. Fine Dining Club, House, VIP Room Service, Bar, Hotpot, Asian Fusion зэрэг олон төрлийн ресторануудын хоол, уух зүйсийн цэс, ажилчдын сургалт хөгжил, маркетингийг хариуцсан жигдрүүлэн ажиллаж байсан. Мөн Монголд томоохон альчлалуудыг гардан зохион байгуулж байсан туршлагатай нэг юм. За сайн байна уу? Сайн байна уу? Шинэ жилийн мэнд хүргэе. Бүгдээр нь шинэ жилийн мэнд. За би танд оролцогчтой эхлээ танилцуулчихъя. За манай Улаанбаагийн ахлахаар ахтгууч Кумар, туслахаар жүжигчин Аглу ажилласан байгаа. За Хөхбаагийн одоо ахлахаар Буян, за туслахаар Цингүн ажилласан байгаа. За өнөөдрийн манай даалгавар юу байсан бэ гэхээр хоньны бүхэл шарсан, хоньны гуй, за ногооны смути, баярын ширээний зог, үндсэн зог нэг бялуу. Амтад бялуу хийх хэрэгтэй байсан. Хүлээж тэсэхгүй нь амсч үзэх үү? За тийм. За эхлэх үү. За альнаас нь чамаагүй амсч болно шүү дээ. За таны сонголт. Ингэцэн бол тэгцэн бол гэж бодогддаг юм байна. Соус тий. А мөгний энэ соусны амтлага нь юу? Томат соус, мөг, сонгон, олив дос. Нөгөө талих бас айгүй хөдөлмөр гаргасан байна. Сэртэн хамгийн сүүлд нацчих. Тэгээ. Зя. Та ер нь шинжлэх ухааны ширээ засч чаддэмжиж гин үү? Шинжлэх ухааны ширээ ер нь их нэртэй даалгачихдаг. Тэгээд ер нь тэр бас хоолн дээр нас оролцсноо. За одоо Улаанбаагийн смутиний амтлага эхэлж байна. Шагал манго гэсэн үү? Тэ манго тэ. Хөхбаагийн смути юу теглэ? Roots. За одоо десерт. Десерт үлдсэн. Дээдлийн крем нь ямар юуны крем бэ? Нунд крем тэгээ сүүдэг ойл. Багш мэдчихсэн нэг уттай уттай ч юу вэ? Тэгээ нэг бэлэн ирдэг. За хөхбаагийн бэлөө. За энхүү манай ерөнхий шүүгч хоёр багийн хоолны амтлагыг хийж дууслаа. Одоо шийдвэрээ гаргана. Өнөөдрийн нэвтрүүлгийн ялагч хэн болох вэ? Улаанбаагийн тусгах тогооч бүхлээр мах шарахыг хүсдэг байсан гинэ. Тиймээс тэрээр хийсэн хоолндоо тун сэтгэл хангалуун байла. Гэвч айган бэлууга гаргаж тавглах тэр алдаа гаргасан нь тун харамсалтай. Сүүлийн мөчид сандарч мэгдэн бэлуугаан чимэгэлсэн. Чухам ямар амттай болсон юм бэлээ? Хөхбагийнхан бүхэл махаа гарган цэцгээр чимглэж тав гэлсэн. Ингээд аяган бэлууга эвлэкэн гаргаж мөн л цэцгээр чимглэсэн. Хоёр багийн аль аль нь тун сэтгэл хангалуун байгаа. Харин аль баг нь ялагч болох вуу? Шүүгчийн мэрэгэн дүгнэлтийг харцгаая. За ингээд хамгийн шийдвэрлэх мөч ирлээ. Өнөөдрийн ялагч хэн бэ? За ялагдах та нэг чухал биш юм хөө. Оролцогч наар милээ та хичээсэн. За тэгэд өнөөдрийн ялагч бол Цинхэр баг байл. За баяр хүргэе. За. Хүргэе. За баярлаа. Төхөн тэмэл болчих. Амттан дээр л илүү оноо авсан байх нөгөө баг тэгж бодож байна. За тэгэхээр мэдээж нэвтрүүлэгт оролцсон хүмүүс бүгдээрээ манай нэвтрүүлгийн ерөнхий үйлчлэгч тийм ээ гарын биелгийг хүртэх хэрэгтэй. За. Липтэн. Саний 1 сарын ирэхээр та бүгдийг шагнаж байна. За мөн одоо Кумар ахлах тогоочд болон шүүгчийн аглуу. За ингээд шүүгчтэй зэлгэр бэлгүүдийг өгж байна. Нэвтрүүлгийн төгсгөлд би та бүхэндээ сонирхож нэг зүйлийг хэлдэг. Ягаад гэхээр нэвтрүүлгийг эхлэхээс өмнө ахлах тогоочд миний өмнө хоёулаа ялагдсан хүн шийтгэлээ хүлээнэ гэж хүлэн зөвшөөрч гар барьсан байдаг аа. Шийтгэлтэй. Өнөөдөр манай ялагдсан ахлах тогооч Кумар
Өнөөдрийн хоёр багийн хүний өөрийн гэлтгөө бүх бохирдсан аяг тавыг сав суулгыг цэвэрлнэ гэсэн шийдвэрийг өөрөө хүлээн зөвшөөрсөн. Зөвхөн ойлаа, багаараа сайн ажилласан. За ингээд манай хоёр шийтгэлээ дарааний дэл нь эхлээд бүгдээрээ хоолоо амталж үздэг. Хиний хоол ямар болсон бэ те? Нэвтрүүлгийн дүрмэд чинь тэгээд тэрийг одоо мөрдөн доо. Тана яг нэг нэг харахад энэ яг зүсэлт нь амар гоё харагдсан. Ингээд шаргалт болсон юм. Баярлалаа. Энэ гоё. Наач бүр үнэхээр бас ам. Амтын хувьд бол манайх их сайн байна гэдэг. Ерөнхийдөө бол өрсөлдөгчөөсөө бол дээр байсан нь л тарагдчихсан. Ямар ямар жимс орсон юм бэ? Бүх жимс. Яг харагдж байгаа жимснүүд яг бүгд байгаа. Тэ бас шүүстэй байна. Айгуу гоё амттай. Шинэ оны аз жаргалын мэндийг айл гэрд батулаг аглуу миний хүргэж байна. Баярлалаа. За тэгээ одоо чивэрлж өгөндөө. Ер нь бол тогооч хүний хамгийн анхны ажил бол ерөөсөө л чивэрлэгнээс эхэлдэг шүү дээ. Харин одоо нэвтрүүлгийн эхэнд хэлж байсанчлан ялагдсан тогооч шийтгэлийн үүрэх ёстой. Нэгэн тоглоомхой нь шийтгэлээ үүрхэл болж дээ. Ингээд салт бай шиг аа. Салт бай шиг. Аа яг болчих юм болж. Аа эдний саусан. Хөө. Оо хөө. Оо оо оо. Voilà, super, super, super. Зүгээр өгшө. Харуул. Юу гараа сайхан. Аа ингээд ирмигээ. Ээ энэ маань. Ирмигээ сайхан. Аа. Татарчлаа. Oh my god.